гэсэн байна. Манай аав намайг хууль зэрэг цагдаагийн хүн болгоно гэж ярьдаг. Гэхдээ би өөрөө тэрэнд нь дургээ. Хөсөл мөрөдлийг дагсан дээр ах гэж бодож байна. Амар их проблемтэй болоод амар стресстэй бодолд автаад өөрийгөө бүр амар голоод байх юм аа гэсэн байгаа байхгүй. Би ч гэсэн өөрийгөө голох үе надад амар их гарч ирдэг. Яг жишээлбэл ингээ миний үзүүлэлтнийг амар их гарахгүй тэгээд ерөөсөө автдаггүй. Сайн байна уу? Чемка байна. Өнөөдрийнхаа бичлэг тавтай морил. За өнөөдөр ямар бичлэг хийж байгаа вэ гэхлээр би гоё та нарт гоё зөвлөгөө өгдөг бичлэг хийх гэж байгаа. А та нар миний инстаграмыг дагдаг бол би инстаграмын дээрээ стори оруулсан байгаа. Энд гарч байгаа. А ингээд энэ доор ингээд та нарт одоо найз дотны найз болон одоо гэр бүлийнхэндээ ингээд хэлж чадахгүй мөртлөө ингээд хүнээс зөвлөгөө авмаар тийм асуудал ч юм уу тийм зүйл байна уу? Байвал энэ доор ингээ гоё үлдээгээч би. А та нарт ингээ гоё зөвлөгөө өгсөн бичлэг хийя гэд хэлсэн магаа. Тэгсэн чинь нилээ хэдэн хүмүүс надраа явуулсаа. Тэгээ өнөөдөр тэрний талаар бичлэг хийх гэж байгаамаа. За тэгээ би өөрийнхөө хэмжээнд зөвлөгөө өгөө та нарт багахан чалтгай гоё тус дим болъё гэж шийдсэн байгаа. Тэгээ энэ бичлэгийн маань гоё дуустал нь үзээрэй. Тэгээ би бас энэ бичлэгийн ерөнхийдөө бол цааш та хийгээ яваад байна гэж бодож байгаа. Би энэ бичлэгийг аюу хийхийг хүсдэг байсан. YouTube ер нь эхлэхээс өмнө би энэ бичлэгийг ингээд хийхийг хүсээд би энэ бичлэгийг заавал хийндэ гэж боддог байсан. Тэгээд өнөөдөр ингээд гоё хийж байна. Тэгээд энэ бичлэгийг ер нь ингээд цааш та хийгээ яваад байна гэж бодож байгаа. Них амир хүн үдсэн ч үзээгүй ч ерөнхийдөө бол хийгээ явна. Тэгээд та нар маань хэрвээ миний тэр сториг үзэж амжаагүй ч юм уу тэр сторийн дээр ингээд бичиж амжаагүй байх юм бол би дараагийн удаа дахиад тийм стори оруулах болон тэр үед дахиад бичиж үлдээгээрээ тийм болохоор миний инстаграмыг даваад миний сториг танаад байж гарээ гэж хэлмээрэн тэгвэл бичлэгээ эхлүүлцгээе. За хамгийн ихний асуулт нь болохоор ингэсэн байна. Манай аав намайг хууль зэрэг цагдаагийн хүн болгоно гэж ярьдаг. Гэхдээ би өөрөө тэрэнд нь дургээ. Би өөрөө гээд энэ багтаагүй юм шиг байна. Гэхдээ би өөрөө гээд цаашаа байхгүй байхгүй. Ямартай ч өөр бол өөр мэдрэгчлэр сурахыг хүсдэг хүүхэд юм шиг байна. Энэ хүүхдэд хэлэхэд миний бодлоор ерөнхийд бол өөрийнхөө хүсэл мөрөөдлийг дагсан дээр байх гэж бодож байна. Яагаад вэ гэхлээр энэ одоо дүнгийн 10 жилийн төгсч байгаа хүүхэд юм шиг байна. Тийм болохоор чи ингээд за аавынхаа хүсч байгаа цэргийн сургуульд ингээд орлоо гэж бодлоо шүү дээ 10 жилийн төгсөд. За тэнгууд чи тэр цэргийн сургуулийг 4 жил ингээд сурахтаа дургүй зүйлээ ингээд хийн гэсэн үг шүү. Тийм болохоор ингээд 4 жил чи дургуй сургуультай ингээд сурна гэж бодохоор дургуй мэрэгчлэрээ хүсгүй мэрэгчлэр ингээд сурна гэж бодох. Чамайг нэгт амар их стресс төлнө. Хоёр дэх юм бол чи хичээл хийх ямарч хүсэлгүй болно. За тэгээд яг хоо ингээд 4 жил яаж хийчаа төгслөө гэж бодож чи энэ мэрэгчлэрээ насан туршдаа ажиллана гэж бодох хэрэгтэй. Чи энэ мэрэгчлэрээ ингээд угаасаа насан туршдаа ажиллаад энэ үнгээрээ ингээд мөнгө олоод тэгж ажиллана шүү дээ. Тийм болохоор ингээд дургуй мэрэгчлэр ингээд сурчдаг. Тэгээ энгээр ингээд цаашдаа ажиллана гэж бодохоор яаж ч бодсон ерөнхийдөө бол амар хэцүү санагдчихээн. Тийм болохоор өөрийнхөө яг хүсэл зорилгыг ингээд бодоод би яг ямар мэрэгчлэлтэй болмоор байгаагаа сайн бодоод тэр мэрэгчлэрээ би ингээд сураад төгсөөд ажилласан ч би хизээч санаа зовхгүй гэж бод жоо болвол тэрийгээ аав ээжтэй хилээд ингээд аав ээжтэй ойлгуулад аав ээжтэй сайн яриад үтсэн дээр байх гэж бодож байна. Яг тэгэхээр чиний л амьдрал чи л өөрийнхөө амьдралыг шидэх хэрэгтэй. Тийм болохоор өөрийнхөө хүссэн зүйлийг ер нь хийдэ бол хийсэн дээр байх гэж бодож байна. Яг гэх юм бол чиний амьдрал чиний амьдралаараа насан туршдаа ажиллана. Тийм болохоор ерөнхийдөө сайн бодож жоод сонгосон дээр байхаа. Тэгээд аав ээж нь нэтэ хэдийч эсэргүүцсэн гэсэн өөрийнхөө хүсэл зорилгыг ингээд бат хэлэх юм бол хизээ нэгэн цагт хүлийн зөвшөөрөх байх гэж бодож байна. Тийм болохоор аав ээжтэйгээ сайн ярилцаад өөрийнхөө хүсэл зорилгыг сайн бодоод тэрний ха төлөө тэмүүлээрэй гэж хэлмээр байна. Асуулт нь болохоор ингэсэн байна. Би Солонгост сурах бодолтой юм л да. Саяхнаас хилээ Монголд сурч хэлсэн. Гэтэл эцэг их маань зөвшөөрөхгүй байна. Гэд над руу бас төв чатаар явуулсан байгаа. Би тэгээд энийг уншаад ерөнхийдөө бол
ингэж бодсон. Энэ хүүхэд 18-тай гэдгсэн байгаа. За тэнгууд энэ 18-тай хүүхэд гэхэл чинь одоо 10 жилийн төгсөөд их сургуульд яг орох хүүхэд гэсэн үг байх. За тэгэнгүүт нэг Солонгост явах хүсэлтэй. За тэгсэн чинь аав ээж нь эсэргүүцээд байгаа. Тэгээ аав ээж нь болохоор бакалавра Монголдо сурчаад магистра Солонгост ч сураа гэж хэлсэн гисэн. Тэгсэн мөртлөө энэ хүүхэд маань тэхийг хүсэхгүй зүгээр л одоо шууд ингээд Солонгост гэрмээр байгаа. Тэгээ яг яах вэ гэж асуусан байсан. Миний бодлоор бол нийт ингэж болох юм. Чи ингээд бүр яг ингээд явахыг амар хүсэж байгаа юм бол одоо хараахан Монголд их сургуультай ороог байх юм бол Монголд нөгөө нэг 2-2 хөтөлбөр гэсэн сургуулиуд байдаг шүү дээ. 2 жил нь Монголдо сураад 2 жил нь Солонгост сурдаг тийм 2-2 гэсэн хөтөлбөртэй Солонгост улстай ингээд гэрээ байгуулсан Монгол нэг сургуулиуд байдаг гэж би сонсон. Би яг алин гэж мэдгүй болохоор чамд ингээд хэлж мэдгүй байна. Чи тэрийг өөрийнхөө сурах мэрэгчлэрээ ингээд Монголоос юу нэ хайгаад үзсэн дээр байх. Тэгээд тиймэрхүү сургуулиуд байх юм бол тэр сургуульд эхлээд орсон ерөнхийд бол зүгээр байх. Тэгвэл 2 жил Монголдо сураад 2 жил наашаа ирж суран. Тэгээд сургуулаасаа явж байгаа юм чинь виз гарахын ч гэсэндээ ерөнхийд бол гайгүй. Тэгээ өвтөг зардлын хувьд ч гэсэндээ ерөнхийд бол гайгүй байх бах. Яагаад гэх юм бол сургуулаас ингээд явуулж байгаа юм чиний өвтөг зардлыг чинь ингээд талын чулхаа дааж өгөх байх гэж би бодож байна. Би энэ талаар сайн мэдгүй болохоор бас сайн ингээд зөвлөж чадахгүй. Чи ингээд энэ талаар өөрөө бас сайн судлаад үзээрэй. Энэ бас зүгээр арга байж магадгүй байх. Гэхдээ миний сонсноор болохоор 2-2 хөтөлбөрт тэр болон сурагчнууд ингээд яваад байдггүй гэсэн дүнгээрээ бүр илт сайн сурагч ингээд явдаг гэж би сонссон. Тийм болохоор хичээлийн ерөнхийд бол сайн хийгээд тэр сурагчид багтаад тэгээд энд ирвэл бас зүгээр юм болоо гэж би бодсоо. За ийм арга байж болж юм. Тэгээд аав ээж нь одоо ингээд зөвшөөрөхгүй байгаа гэсэн шүү дээ. Тэгээд бакалавра төгсөөд магистртаа яваа гэд зөвшөөрсөн байгаа юм чи миний бодлоор зөвхөн Монголдо бакалавра сурцсан дээр ах гэж би бодож байна. Ерөнхийдөө бол би ч гэсэн хаяа боддог. Би ингээд хаяа Монголд бакалавра төгсөөд ирдэг байжтэй энд магистраар сурвал ерөнхийн хамаагүй дээр юм байна гэж би боддог. Тийм болохоор ерөнхийдөө Монгол бакалавра сураад энэ нэрээ магистр сурвал бүр сайн гэж би бодож байна. Тийм болохоор эхний удаадаа ээж аваахаа өгөнд ороод гоё Монголд өөрийнхөө сурах зам хүссэн мэрэгчлэр Монголдо 4 жилээ гоё сураад тэгээ Монгол их сургуульд ямар байдгийг мэн гэдгийг мэдээд гоё найзуудтай болоод тэгээ тэр 4 жил сурах явцдаа Солонгос хилээ хайхгаар сайн сураад TOEFL-ийн оноо авахыг хичээе гэвэл бас зүгээр байх. TOEFL-ийн ядаж 3-4 оноотой байх юм бол чи төгсөө шууд энд ирэхэд ер нь бол хангалттай. За ингэсэн байна. Орд амар их проблемтэй болоод амар стресстэй бодолд автаад өөрийгөө бүр амар голоод байх юм аа гэсэн байгаа байхгүй. Ер нь бол хүн болгон өөрийгөө голох үе гарч ирдэг гэж би боддог. Надад ч гэсэн би ч гэсэн өөрийгөө голох үе надад амар их гарч ирдэг. Яг жишээлбэл яагаад ихлээр би YouTube-ийг ингээ хийж эхэлж байгаа шүү дээ. Би ингээ YouTube-ийгэ бараг 2 сар гарна гэж болж байна уу? Бараг 3 сар шахуу болж байгаа тэнгууд бас чамлгааргүй хугацаа шүү дээ. Тэгэхэд ингээ миний үзүүлэлтний камер их гарахгүй тэгээд subscribe-ийн тоочных амар их биш. Тэгээд ингээд амьдал ингээ хичээгээл таймарт ингээд хэрэгтэй зүйл оруулах юмсан хүмүүс яг юу сонирхох бол ингээд Солонгос ирэх чам хүмүүс яг юу бодох бол гэх мэтчлэн ингээд та нар өмнөөс бодоол иймэрхүү юм сонирхох таа гэж тэрийг ингээд бэлдээл өглөө эрт басаал хичээлдээ явахаас өмнө тэрийг ингээд бичээл шинжэнгөө ингээд бодоол тэгэл заримдаа тэрийгэ бодоод надаа унтахгүй ч үе гарч ирдэг. Тэгээд ингээд тэрийг ингээд бодоол хийнгүүд үнийх амир их хандлт юусаа авдггүй. Тэгвэл ягаад би ингээ хичээгээд ингээд бичлэг хийгээд очив. Ягаад нэг хүмүүс ингээ үзэхгүй ингээ миний хандлт чихсэхгүй ингээ subscribe чихсэхгүй ингээ яг бах байдагтай ингээ байгаад байгаа юм бол гээд амир их боддог. Тэгээ ингээ тэрийгэ бодохоор өөргөө амир голдог. Тэгээд тэр хүмүүстэй өөрийгөө харьцуулаад өөрийгөө ерөнхийд бол голоол ийм арчаагүй тэгээл байгаа юм чинь хүмүүс угаасаа үзэхгүй найлгамжтай юм шиг байна гэж амирх бодоол. Тэгээл сэтгэлээр ингээл унаал. Тэгээд
За за ерөнхийдөө YouTube-ээ ингээ хийхэ болдог ч юм билүү дээ хүмүүс ингээ үзэхгүй байгаа юм чинь ингээ хичээгээд хийгээд ах ингээ шаардлага ер нь байхгүй ч юм билүү гэж хайдаа айгүй их боддог. Тэнгүүд хайдаа бас за за ингээ YouTube клиник ямар удаагүй байгаа юм чинь ингээ хүмүүс угаасаа ингээ нэх их үзэхгүй нь ойлгомжтой штэ гэж боддог. Тэгээд тэгэхээр тэгэл амир өөрийгөө голлол тэгээд ингээд миний бичлэгийг ингээ хүмүүс ерөнхийдөө олних амир гээд сэтгэлээ зориулж хийж байгаа ингээ бичлэгүүд маань хүмүүст ингээ дуустал амир өгдөг юм шиг надад санагддаг. Яагаад вэ гэхээр миний YouTube үзүүлэлтээ би ингээ өөр харж болдог байхгүй юу? Тэгээд би тэрийгэ бараг цаг болгон орж ирдэг. Өдөр болгон цаг тутам би ингээ орж хардаг. Тэгээд орж харангууд тэр хүмүүсийн үзэж байгаа цаг нь амар бага байдаг. Тэгээ яа бага юм болов гэхлээр зүгээр нэгт гүйлгэж үзэх ч юм уу эсвэл зүгээр эхлүүлчихэд хаях эсвэл зүгээр дундаас нь нэг хальт мальт үзэх. Тэгээ ингээд гард миний бичлэгийн эхнээс нь дуустал ингээд яс үздэг хүмүүс бол амар ховор байд юм шиг бэлээ. Тэгээд би зарим бичлэгнийхаа сүүлд нь би ингээд ямар бичлэг хийх вэ та нар надад бичлэгний санаа өгөөч. Тэгээ ингээ гоё комент доор ингээ бичээд үлдээгээч гэтиймүүд ерөнхийд бол хинч бичдэггүй. Тхиим болохоор тэрийг бас бодохоор ингээ хүн ер нь дуустал миний бичлэгийг үздэг юм байна гэж би бодоо. Тэгээд өөрийгөө амирх голоод тэгээ амирх сэтгэлээр ерөнхийд бол ундаг уу зөндөө байгаа. Тэгээд бас энэ асуудлаас биш зөндөө бол асуудлууд ингээ бодонгууд ингээ энэ хүний ингээ ямар сэтгэл байгааг нь ерөнхийд бол ингээ жоохон толгой ойлгож ингээд энэ үедээ болохоро миний би болохоро ингэж боддог. Энэ үедээ жоохон хэцүү байгаа зүйлсээ ингээд мартаад эндээсээ жоохон өөрийгөө холдуулад гээд өөрийнхөө жоохон дуртай зүйл хийгээвэл зүгээр юм болооч тө жоохон анхаарлаа сарниулах зүйл тэрэнд нь одоо юу гэхээр өөрийнхөө одоо дуртай кино үзэх ч юм уу эсвэл кино үзэнгээр гоё амттай зүйл хийдэг ч юм уу эсвэл хамгийн сайн найзтайгаа гоё ингээд зүгээр л гоё инээлгэж хөөрлөө ярих ч юм уу энэ асуудлаа ингэж ярихгүйгээр зүгээр гоё би миний хамгийн дусын мэдээд өөртөө гоё тохиолцсон хүчтэй зүйлсээ яриад инээлдэт ч юм уу тэгээд их тийш салхины гарч алхаад тэгээд тэгснийхаа жоох ингээд тэгээд ингэ уйлах үе харах юм бол ерөнхийд бол уйлцсан дээр ах тэгээд ингэ уйлаас тэгээд жоох онгоолоход тавьшсан үү те яг яагаад энэ асуудалд ингэж би ингэ ороод байгаа юм болоо гэдгийг сайн бодоод тэгээд энэ асуудлыг яг би шийдэх нь бол яах ёстой юм болоо гэдгийг ингээд бодох нь зүг байх гэж бодож чинь тэгээ бүр ингээ ганцаараа шийдэж чадахгүй болоод хамгийн сайн найзтай ерөнхийд бол хэлсэн дээр байх хэлээ зөвлөгөө авсан ялцад үзсэн дээр байх хамгийн сайн найз чинь чамд тус болно. Тэгээд бас чинь энэ нууцыг хүнтэнд хэлхийгүү тийм найдвартай хүн дээр ярих хэрэгтэй. Тэгээ яриад жоохон сэтгэлийн онголбол зүгээр юм болооч гэж чинь тэгээ бас ингээд энэ сэтгэлийн ингээ бас цаасан дээр ингээ бүгдийн бичээд яг өөр хань яг бодож байгаа бодлыг надад ингээ ингээ хэцүү байна. Ийм болохоор надад хэцүү байна. Би ийм байдлаар орсон болохоор би өөрөө ингээ голоод байна гэх мэт чинь ингээ цаасан дээр бичгийн бол айгүй их сэтгэл онгоогоо тайвширдаг байгаа яг хүнд ирсэн юм шиг болоод тийм болохоор иймэрхүү аргуудыг жоохон хэрэглээд өөрийгөө жоохон анхаарал өөртөө өөрийгөө жоохон бодоод өөртөө жоохон цаг зарцуулаад үзэрэй гэж хэлмээр байна. За дараагийнх нь болохоор Ээшэс болоод депрессдээд өөрийгөө айгүй муу сурдаг байсан ч болоосоо гэж бодоод тэгсэн бол багш нэзүүд гээд өндөр оноо авна гэж найдахгүй би ч урмыг нь хугалчих вэ гэж дарамтанд орохгүй их амар байх байсан да. Гинэ яана тийм үү ингэж битгий бодорой. Чи хэрвээ муу сурдаг гэсэн юм бол энээсээ бүр амар их стрессэнд орох яагаад вэ гэхлээр хичээлээ хийсэн гэсэндээ ойлгохгүй тэгээ хичээлээ ээшийнхээ оноог сайн авч чадахгүй тэгээ их сургуультай орж чадахгүй тэгээ аав ээжийнхээ санааг зовоон багшийнхээ санааг инж зовоон тийм болохоор муу сурдаг байсан болоосоо гэж битгий бодорой. Ер нь сайн сурдаг хүүхд юм шиг байна. Мундаг байна. Тийм болохоор штэ. Өрөөлийг биш зүгээр л өөрийгөө л бодох хэрэгтэй байх гэж бодож байна. Энэ удаадаа ерөнхийд бол амиа бодох хэрэгтэй байх. Зөвхөн л өөрийгөө бод. Бусдыг ерөөсөө битгий бод гэж хэлмээр байна. Чи одоо яаштэ билдэж байгаа юм шиг байна шүү. Одоо яаш яг үнэхээр чи одоо яг ямар сургуульд орохоо мэдээ сонгоцсон байгаа байх. Тэгээд бас тэр сургуулийн ямар мэрэгчлэр сурхаа бас сонгоцсон байгаах гэж бодож байна. Тийм болохоор тэр сургуулийн чинь яг чиний орох зам мэрэгчлийн тэр яашийн оноо хэд хэдийн байна гэдгийг бас мэдчих. Тийм болохоор зөвхөн чи тэр
ийшийн оноог нь аваад тэр мэрэгчлээ тэнцгээл тэнцгийн тулд чи хичээлийн хийгээд өөртөө л анхаарах хэрэгтэй. Чи чиний л ирээдүйн мэд чи тэрэнд орж чадахгүй байх юм бол чиний айгүй хэцүү байдалд орно шүү дээ. Тийм болохоор чи зүгээр өөрийгөө л нэгт бодоод өөрийнхөө урмыг хугалахгүй тулд хичээх хэрэгтэй байх. Бусны урам ерөөсөө чамд хамаа байхгүй одоо бол өөрийнхөө урмыг хугалахгүй тулд өөрийнхөө хүссэн мэдрэлээ сурахын тулд хичээлийн хийгээд ийшийнхээ оноог авсан дээр хахад бусдыг бодох цагтаа зүгээр өөрийгөө бодоод тэр хичээлийг хийгээд яваад байвал зүгээр ах. Тэгээ чи хичээлээч хиймээр байдаг багших найзынхаа урмыг хугалчих хэ тэгээд ингээд бодоод хаар чинь чамд амар их стресс орж игнэ. Хичээл хийхэд чинь бас стресстэй штэ. Тэнгүүд тэрний хажуугаар ингээд хүний урмыг хугалчих хэ тэгээд хүмүүс ингээд бодоо яваад хаар чинь чамд бүр хэцүү байдал орно. Тийм болохоор чи энэ удаад багш найзыгаа зүгээр л хаяад зөвхөн өөрийгөө л бодох хэрэгтэй. Би л сайн оноо авах хэрэгтэй. Би л хийшээ сайн өгөх хэрэгтэй. Би л өөрийнхөө урмыг хугалтанд бол би сайн байх хэрэгтэй гэж бодох хэрэгтэй байх. Бусдыг битгий бодоорой. Хэрвээ чи өөрийнхөө урмыг хугалахгүй сургалт орчих юм бол багши чинь ч урам хугарахгүй, найз чинь ч урам хугарахгүй, чамаар харин ч бахархаа шүү дээ. Өөрийнхөө хүссэн мэрэгчлэр өөрийнхөө дуртай сургалтаа манаа найз манаа шав ингэж орцсон гэд аав ээжтэн ч хүртэл баярлан. Тийм болохоор чи бус тэрвэш өөрийгөө нэгт тавиад өөртөө л анхаарлаа хандуулаад өөрийгөө хайрлаад өөрийнхөө урмыг хугалахын тулд хичээгээрээ хэлмээрээ. Тэгээд ийшээ сайн өрөө амжилт. Тэгээд энэ хоёр асуулт ерөнхийдөө жоохон ойрлцоо байсан болохоор ингээд нэг яриа тэгээд ерөнхийдөө бичлэгээ бол дуусгая гэж бодож байна. За энэ асуулт нь ямар асуулт вэ гэхлээр ингээд солонгос хэлээр сурах хүсэлтэй чаанаас эхлэх юм мэдгүй байна гэсэн байсан. Тэгээд нэг нь болохоор ингээд солонгосд явах хүсэлтэй тийм ингээд одооноос эхлээд ингээд солонгосхийн тулд мөнгө цуглуулж байгаамаа. Гэхдээ ингээд виз маань гарахгүй татгалзах вэ гэхээс айгүй санаа зовж байна гэсэн байсан. За тийм хэлээрэ штий. Ерөнхийд бол нэг санаа зовхгүйгээр тийж ингээд муугаар бодгоор зүгээр ингээд эхний удаадаа өгцөн дээр байх юм өгөөд үзэх хэрэгтэй. Тэгээд өгөөд үзсэн чинь гарччих юм билээ тийм эсвэл хин мэдхин тийм болохоор муугаар бодохгүй зүгээр сайнаар бодоод миний виз бүтэн би гой солонгосчд сурна гэд сайнаар бодоорой муугаар битгий бодоорой. Муугаар бодох юм бол сэтгэл санаа гарунаад муугаа штэ тийм болохоор сайнаар бодоод тэгээ визээ өгөөрэй гэж хэлмээрэн өгөөд үзэрэй гэж хэлмээрэн тэгээд татгалзахгүй гарах ахаа гэж бодож гин. За тэнгууд Кориод ингээд ирмээр байна. Тэгээд ингээд хаанаас яаж эхлэхийг мэдэхгүй байна гэсэн байсан. Миний бодлоор нь шүү дээ. Солонгос гоо Монголд солонгосын сургуулиудыг танилцуулдаг тийм танилцуулдаг тийм өдрлөг болдгий шүү дээ. Миний намаа байхад Мишель Экспо тэгээд интернет айгуух болдог байсан. Тэгээд ергэд бол тиймэрхүү өдрлөг болно гэх юм бол тэр тэн очиод үзэж байгаарэ гэж хэлмээрэн. Тэгээ бас солонгос руу ингээд зуучлалтай Монголд байдаг компаниуд байдаг шүү дээ. Би тэрийг яг аль нэг цаа мэдхгүй байна. Тийм болохоор зөндөө байдаг гэсэн миний санджаар идүүлайн чилүү үр зөндөө байдаг бах тэр тэднүүдийн ингээд сайт руу норонгуу тэднэр чинь ингээд солонгос сургуулиудыг монголоор орчуулад ингээд тайлбаруудыг ингээд бүгдийг бичсэн байгаа. Тийм болохоор зүгээр л тэднэрийг ингээд ороод гэт ашиглан дээр баг. Тэгээд тэднэрсээс чинь бас утсаар ч юм уу эсвэл Facebook-ийн нэрийн пэйж утсаар нь асууж байна шүү дээ. Тэнгүүд би одоо солонгос тийм мэрэгчлэр ингээд сурах хүсэлтэй маа надаа ингээд сургуул ингээд танилцуулаад өгөөч гэх юм бол тэднэр ингээд чам руу сургуулиудын нэр ус ингээд танилцуулах ах эсвэл ингээд манай байгуулт төрөөд уулзаарай гэдэг ч юм уу. Тэнгүүд очиод уулзаа зөвлөгөө ер нь аваад Монголд байгаа Монгол байдаг солонгос сургуулийг зуучлалтай газруудаас эхлээд ингээд хайж үтсэн дээр байх. Тэгээд яга бодцоод тэгээд сонгосон дээр байхаа гэж би бодож байна. Над руу ингээд асуултлуудаа явуулсан хүмүүс ингээд хэдийг нь сонгоод ингээд яриад дуслаа. Уул ингээд бүгдэнд нь хариулахыг хүссэн боловч ингээд бүгдэнд нь хариулахар нэг бичлэг маань айгүй урт болоо. Тэгээд айгүй урт болохын хэрэг хүмүүс маань утгагүй штеп. Утгууд юм болохоор ерөнхийдөө бол эндээсээ нэг хэдийг багцлаад аваа ирсэн байгаа. Гэхдээ ерөнхийдөө бол ижлэхэн асуултууд нилээх ирсэн болохоор ирсэн байсан. Ийм бичлэгийг одоо үзээд би ч гэсэн ийм асуудалтай байна.
ингээ надаас зөвлөгөө өгөөч гэж бодсон хүмүүс нь миний инстаграмыг дагаад миний сториг ингээ танаад байж байгаарэ. Би нэг өдөр бас саяныг шиг юм стори оруулна. Тэрэн дээр ингээ та нар маань бас үлдээгээрэй гэж хэлмээр байна. За тэгээ над руу саяны ингээ асуудлуудаа ингээ явуулсан хүмүүс маань миний ингээ ирсэн зөвлөгөө маань багц болтугай тус болоосай гэж хүсэж байна. Тэгээ бас ийм их төрлийн асуудлаар стресстэй байгаа хүмүүст нь бас тус болсон бол болоосай гэж хүсэж байна. Тэгээ бичлэгийн манд дуустал нь үзэнд баярлаа. Тэгээ лайк, subscribe хийгээрэй. Манайхан тэгээ намайг бас Instagram дээр дагаарэй гэж хэлмээр байна. Тэгээ дараагийнхаа бичлэгээр уулзъя. Баярлалаа.